үндэстэн оршин байхын баталгаа болсон хэл, хэлийн дагаа сэтгэлгээ хэрхэн өөрчлөгдөж байгаа талаар нийтлэг болсон гурван жишээ татъя. Загалмайлсан эцэг, анхны алтан хараацай, хэрүүлийн алим гэдэг хэлцүүдийг бид сонсоод татчихсан. Загалмайлсан эцэг гэдэг нь загалмайтны шашинтай орнууд шин төрсөн хүүхдээ шашинд оруулж, хүүхдийг загалмайлсан ламыг загалмайлсан эцэг гэдэг. Монголчууд хизээч хараацыг анхдагчийн билэгдэл болж ярьдаггүй. Хэрүүлийн алим гэдгийг Монгол ахуугаараа яваа хөдөөний малчин сайн ойлгохгүй шүү. Домог ёсоор Грекийн нэгэн тэнгэр шившлигтэй алим хүмүүсийн дунд хаяж хэрүүл шуугаан тарьснаас хэрүүлийн алим гэдэг хэлц үүссэн домогтой. Хэлц бол хэлний дарахлаа гэдэг. Бидний ахуй амьдралаас хол эдгээр хэлцүүдийг бид ойлгоод байна гэдэг. Хэл сэтгэлгээ эвдээх харин шиж байгаагийн энгийн жишээ. Тийм ээ, би Монгол хүн, Монгол. Тэгвэл Монгол хүнийг тодотгох оршин байгааг нь мэдрүүлэх сэтгэлгээ гэж яг юу юм бэ? Сэтгэлгээ гэдэг бол хүний гадуурснаас тусгаарлаж байгаа оюуханыг сэтгэлгээ гэдэг юм. Тэгээ сэтгэлгээ гэдэг чинь хүнтэй хамт бий болсон, хүнтэй хамт хөгжид байдаг юм л нэг мөнхийн үлгэрдэл юм л да одоо нийгэм дээр. Хэрвээ сэтгэлгээ нь устгах юм бол хүн чинь гадуурсан. Шийдвэл сэтгэлгээ бол янз янз байл да. Шийдвэл ахуй амьдралын сэтгэлгээ гэж байдаг. Хамгийн анхных яаж гэрүүлээ, яаж голомтоо, яаж одоо итэ амьдралаа бий болох. Тэгээ зайл эсвэл одоо шашны сэтгэлгээ гэж байдаг. Ямар нэгэн далдын хүчин шүт түүндээ биширдэг иймний сэтгэлгээ гэж хүнд байдаг. Шүлэг дуу, үлгэр домог зохион дуулж энэ ертөнцийг уран сайхнаар харуулхыг хүний уран сайхны сэтгэлгээ гэнэ. Харин харсан үзснээ, сурсан мэдснээ бид үйлдэлээр харуулахыг онлын сэтгэлгээ гэдэг. Үүний ачаар бид боловсролтой болдог, шинжлэх ухаантай танилцдаг. Мөн техникийн сэтгэлгээ үүний ачаар бид хөдөлмөрийнхөө багаж зэвсгэн, машин техникийн бүтээдэг. Удаахан ахуй амьдралын сэтгэлгээ. Энэ бол хүнийг амьдралтай холбож байгаа, амьдралыг хүмүүнлэг болгож байгаа юм зүйл дээ. Энэ нь манай Монгол бүтэгдэл байна. Яагаад бид ядуурлалтай байна? Амьдралаа бүтээж чадахгүй шүү дээ. Яагаад одоо бид нэр энэ хүмүүс маань одоо яагаад одоо залуу хөдөлмөрийн хүмүүс маань ажил хийхгүй энэ сэтгэлгээ дутуу байна. Ийм учраас би одоо манайд бол энэний талаар хөгжүүлэхэд хаахаар хэрэгтэй. Энэ бол мөнхийн сэтгэлгээ. Шийдвэл бид нар хятад өнөөдөр агай хурдан хөгжөөд байна. Хятад шинжил ухаантай учраас хөгжөөгүй юм шүү. Шинжил ухааны сэтгэлийн хятад маш ноён. А гэхдээ ард түмний ахуйн сэтгэлгээ хятад асар өндөр. Хөдөлмөрч. Тэгээ энэ шорон дээр тариа уруулахаа мэддэг тийм үү? Бид ахуйн сэтгэлгээг аль нэгэн улсаас хуулаад, хэл соёлын даган дуурайгаад, идэх хоол орхоромтой до санаа амраад, бусдаар ажиллан хийлгээд, тэтгэмж аваад, бусдын сайхныг шүтээд өөрийгөө дорд үзээд суух уу? Бидний өвөгдийн ажиллаж хичээнгүү амьдралын ухаан Монгол ахуйн сэтгэлгээ хаачаав. Ер нь бол энэ үндэсний сэтгэлгээ гэж ярьдаг ийм зүйлийг бол ер нь нэг тийм хуулж аваад юм уу, дагаж дуурайгаад юм уу хийч гэж болдгүй тийм нарийн зүйл. Соёл болоод сэтгэлгээ гэдэг хүн өөрийнхөө ухамсараар өөрийн биедээ шингээж авдаг сүнс шиг зүйл. Харин соёл иргэншил гэдэг нь хүн өөрт хэрэгтэй цагтаа аваад хэрэггүй цагтаа хаяж болдог зүйл. 20 дугаар зууны нэртэг үн ухаантан Мамар Дашвилий. Тэгэхээр зэрэг нийгнийх амархан одоо хэрэгж нэвтрүүлж болох, дагаж дуурайж болох. Нөх нь бол хамаагүй одоо тэгж санааны зоргоор бол дагаж дуурайгаад юм уу? Биедээ шингээж хэч болдгоо юм зүйл. Тэгэхээр тэр соёл иргэн соёлоо дагаад бол тэр сэтгэлгээ гэдэг юм болоод үндэсний сэтгэлгээ, дэлхийн нийтийн хүний сэтгэлгээ, одоо хувь бодгол хүний сэтгэлгээ гэх мэтлэн өөр өөрөөр бол өөр үүс болж гарч ирэнтэй. Хүн химэх бодгол ямар нэгэн зүйлд бат итгэхээр тэр зүг рүүгээ гайхалтай туулширч чаддаг. Эргэсүүлж бодохтон дуртай биш. Тунгаан бодож олсон мөн чанараасан сүхтах дуртай тун чиг бардам амтэн химээ. Сайн химээн бодож итгэж явдаг зүйл, зан үйлүүд мөн чанартай сөрөг байх юм чи бий. Сэтгэлгээний нэг тал бол түүнийг дамжуулах гүүрэн дэд бүтэлтэй болсон хэл байдгийн. Тий, хэл байдгийн. Хэл бол
Үний сэтгэлийн бодит байдлыг л харуулдаг. Шийдвэл бид нар оюуны хомсдоос бол хэл байдгүй шүү. Хэлээр ярьж чаддаг. Ягаад бол сэтгэхгүй байхгүй учраас хэл нь байхгүй байдаг. Ийм учраас бид нар өнөөдрийн хүүхд залуучууд бол бид нар ер нь одоо хүүхдийн энэ сэтгэлгээ хөгжүүлэхэд сэтгэхүй хөгжүүлэхэд энэ хэлний хөгжилтэй холбоотой юм шүү. Хэлний хөгжилтэй холбоотой. Хэлний хөгжил ихтэй зэрэгш одоо манай янз янзаар ойлгоод байна л да. Нэгдүгээр үгийн сан. Хичнээн үг мэддэг юм бэ? Одоо манай хүмүүс дунджаар 40,000 үгээр ярьдаг гэж тооцдаг юм лээ. Энэ 40,000 үгэнд дотор чи идвхтэй сан, идвхгүй сан гэдэг ингээд ялгаа байдаг. Идвхтэй сан идвх юм. Энийг би сургуулийн багш нар ер нь хүүхдүүдийн хичнээн үг мэддэг тоолмоор байх. Ягаад гэвэл үгэн дотор мэдлэг байдаг. Үггүй л хийсвэр мэддэг гэж байхгүй шүү. Хичнээн үг мэддэг юм дэч юм зүйл. Ийм үгийн баялагийг бид нэг анхаарал тавиач. Монголын үг бол баялаг шүү дээ. Шин компанидан монголоор нэр өгөх гэтэл яг онсон үг олддоггүй. Харин англиар тэгээд хэлчихвэл яг онж байна гэх. Гудамж талбай, дэлгүүр хоршоо, албан газрын нэр хаяг бүгд хариу үгээр нэрлсэн байвал гоё хэсгийг юм. Үүнийг хөгжил гэж ярих ч хүн саанч нь байна. Бид тийм цөөхөн үгийн самтай арддаг хүмүүс юм болов уу? Тэгэхээр монгол хэл одоохондоо яг миний мэдж байгаа бол хамгийн баян, хамгийн нарийн сэтгэл гэдэг хөгжсөн хэл болов уу? Өсөө өсөө хэл үүсгүү манай хэлэнд барахгүй шүү дээ. Та нар олж үзээрэй одоо. Аавд үгүй, аавд үгүй, миний аавд үгүй, өөрийн аавд үгүй, өөрийнхөө аавд үгүй, өөрийнхөө аавд үгүй гэдэг ингэж 10-аад үгүүрийг та нар гадаа хэлээр оржуулуулаад үз. Хоёр хэл явахгүй. Ядах чадахгүй. Зарим ихэнх хэл нэг оржуулж. Хоёр хэлж чадахгүй байхгүй. Гэт манайх ч 10 хэдийн 10-аад янзаар хэлж чадна гэж чинь тэр хэмжээгээр монгол хүн сэтгэлгээ задарсан байгаа байхгүй. Сүүлийн үед бид санаа бодлоо монгол хэлээрийн илэрхийлэх чадвар хомсдож эхэллээ. Энэ нь олон шалтгаантай. Хамгийн гол нь сэтгэлгээний хажуудал. Харин сэтгэлгээ нь бидний ах хүйтэй. Өөрөөр хэлбэл уламжлалт амьдралын хөвшлөөс холдож, суурин эргэншил рүү шилжих өнөөгийн түүхэн үетэй холбоотой. Тэр хэлээрээ дамжуулж хэлэх ярих юм бол амьдралын тэр ах өөрчлөгчдөр их өөр болчихоо. Бид нар бол уламжлалт Монгол амьдралд мал аж ахуйтайгаа холбоотой, тэгээд ах амьдралын хөдөөгийн нүүдлийн хаанчлагтай холбоотой олон үг хэрэглэгдэв. А одоо хотын хүмүүсд бол тийм үгийн сан бол ер нь алга болж байгаа, хэрэглэгдэхгүй болж байгаа. Тэр ихтэй зарим залуучууд чөдөр ногт гэж ярихад юу гэрээд байгаа? Огт мэддэггүй шүү дээ. Арахгүй юм л да. Тэр нь хэрэглэгдэхгүй. Тэр нь өөрийн одоо хэрэглээ биш болох дээр үгчин тэгээд хэрэглэгдэв. Монгол хэл үйлэр ярьдаг харьцангуй идэвхтэй хэвтэй хэл. Монгол хэлэнд би ном уншлаа гэдэг бол англи хэлний идэвхгүй хэвт ном надаар уншигдлаа гэдэг. Эсвэл уран сайхнаар холын хүнд өршөөл тус хүрэвэл алдар нэрэн дуурсан мэй. Ойрын хүнд асрал өгөлгийг хүртээвэл эв ий бүтээд хүчин нэмүүй гэнэ. Монголын одоо энэ олон зуун жил хадгалж ирсэн өв их соёл чинь юун дээр байдгүй бол шорон дээр байхгүй шүү дээ. Ямар нэг авдарт байхгүй хүний хилэн дээр байна шүү дээ. Одоо эртний сайхан үлгэр тойш байна. Одоо бичигдээг үлгэр дуус тийм үү? Энсээ юусэн амар ярил монголчууд ирсэн шүү дээ тийм биз дээ. Одоо ардын үлгэр домог одоо юу байдсан цэцмэргийн үг гооч үг тэгэл одоо цол дуудлага монгол хэл дээр хэлмэж шүү дээ. Үг бүхэн утгатай, утгын далайд ухаан бий. Жишээ нь энгэр цармын цэцэг нар дагаж ургадаг. Энэ нь ариун дагшин үцгэлэнд байгалыг. Ижил хоёр загас нар дагаж жаргадаг. Өсөн үржих сонор сэргэг байх бэлэгдэл чанарыг. Ижи аавын заяа нар дагаж жаргадаг. Арга бэлэг зөгцхийг. Эх орны минь өнгө нар дагаж хувирдаг. Бодит үннийг илэрхийлж буй. Өнөөдөр би боддог юм. Энэ одоо манайд энэ дунд сургуулийн баг сургуулийн сурах хүчит энэ хүүхдүүдийг ятагтай нэг цол дуудлага ерөөл магтаал хэл сурах хэрэгтэй. Ерөөл магтаал. Тэгээ энэ ямар ч усад ерөөл гэж байдгүй шүү дээ. Бид нар гэрээ мялаж ерөөдөг тийм ээ. Малан малаж ерөөдөг. Хэзээ ч одоо хятад дэлжгээ мялаж ерөөл тавиаггүй шүү дээ. Шавар байшаага ерөөл тавь. Монголчууд өргөө гэрээ ерөөдөг. Энэ хүмүүлэгийн сайхан юм чинь монгол хэлэнд дотор л байна шүү дээ. Шинэртэнцэн эрэгчмаар шинэ сарын нэгэн гацсан шинэ хүнийг монголчуудаас өргөө гэрээ өөдөлсөн өмсөг уцаа битгий шинжиж өшрөг модхыг арилгаж шимчиж өөрийгөө өөртөө сайрлгаж шинжил
Ахас төвчөөд үзэж, алдаг үрсөө цэнгүүлээ. Тэгээ ерөнхий уулсрын сургууль бас энэ 2000-ад оноос эхлээд нэгэн хүчтэй орж ирснийг агуулга бий. Энэ юу гэхээр нөгөө Монгол хэлний тогтвортой хилцэн тухай асуудал байгаа. Тэгээ хилцэхлээр нөгөө хэвшмэл үг хэллэгэд өрмөц үг хэллэгүүд байна тийм ээ. Тэгэхээр чи нөгөө Монгол ер нь л одоо альва үндэсний хувьд тэр одоо үндэснийх нь одоо гол онцлог соёл ах уу уламжлалыг харуулж идэг тэр хамаг л нөгөө нэг усан шахагдсан бэлтгэл шиг болсон энэ зүйлийг мань хилц гэж үздэг. Тийм учраас одоо юу гэдгийг монголчуудын хилдэг хилцгийг өөр үндэстэн үз шууд утгаар нь ойлгоход хэцүү байдаг. Тэгээд бас интернет эднэрт бичсэл харагддаг л та нөгөө толгодын цаана инг буйлн гэдгийг англи хэлээр орчуулахаар дахиад англиас орчуулсан монгол руу орчуулахаар жижигхэн уулын цаана им тэмээ хашгирна гэдгийгээр л орчуулж үйжил нөгөө хүнд ойлгох чишэний. Тэгэхээр нөгөө бид нэр одоо ялангуяа хот газрын хөөгтүүд тэр монголын одоо мал аж ахуйн энэ ахуй орчныг бид нар ойлгох юм ажлыг хийж байхад нөгөө хөдөөний хөөгтүүд ч гэсэн бас энэ хот иргэншлийн тухай ойлголтыг өгөх юм зөвлөд бас нэг их чухал юм шиг байна. Энэ дээр бол бас нэг их анхаарч байна. Тэр иргэдээр илээрэ галуугуруу иргэлтэн хэлж байна. Тэр иргэдээр илээрэ галуугуруу иргэлтэн хэлж байна. Тэр иргэдээр илээрэ галуугуруу иргэлтэн хэлж байна. Манай судлаачдын тогтоосноор давхардуулахгүй тоолоход нэг төм гариу түргэн хэллэг, мөн нэг төм гариу зөөрсөцөн үг онцлог таавар, нэг төм гариу хэлц хэллэг гэ. 5 төм гариу ардын аман цохиолын үг хэллэгийг бүртгэжээ. Үүнээс гадна угсаатан ястан бүхэнд ардын дугуй шүлэг сургаал бэлэг гэд олон төмөр тоологдохоор оюуны соёлын их ундраг бий. Нэг өрмөц хэллэг, нэг онцлог таавар, нэг зөөрсөцөн үг, нэг дууны бадаг, нэг үлгэрийн агуулганд бол юу гэдэг зэрэг нэг хэдэн зуун жилийн нэг үндэсний соёлын зүйл бол агуулгадж байдаг тийм учиртай. Монгол ах уу, Монгол сэтгэлгээний мэдрэмжийг далд санаагаар, уран сайхны аргаар илэрхийлэхтэй. Хатан хөвлийдэн үрс нар дагаж өсдөг гэж хийсвэрлэн уран сэтгэмжээр илэрхийлж байгаа бол хайрын уяхан бүүгээ нар тосож ихшилдэг гэж сэтгэлийн уурал хайрыг өгүүлдэг байх юм. Би одоо надад жил Японд яваад нэлээд удаж байгаа нэлээ. Японы сургуулиудыг үзлээ. Шийдвэр манай үндэсний үзэл одоо Монгол дээд ядуурдын интернет судлаа хүн юм яриад байдагш би сонсоод өстой дотор алзганд би юуны Монгол дээд ядуурдан байх вэ? Тэнгэрийн дээд тэнгэр эвэлтэ энэ төрөө. Зүгээр ярил хүн шүү дээ Монгол. Тэгэхээр Японд бол энийг яаж нөгөө нэгдүгээр ингэ сэглээд хичээл дээр мэдлэгтэй би Япон хүн гэдэг юм. Тэгэл хүүс. Тусгаар улаас даяар Монголын ариун голомт. Өнөөдөр бид хүүхэд залуусаа мэдлэггүй боловсруулгүй байна. Тэгвэл мэдлэг гэж юу вэ? Хүн мэдлэгийг олж авахтаа эхлээд тархинд мэдээлэл очдог, дараа нь хадгалагддаг, дүрмтлэгддэг, ойлголт болдог. Ойлголт нь ухамсар, ухамсар нь хүний үйлдэл болдог байна. Ингээд бодохоор бид хүүхэд залуустаа мэдлэгийг бас зүгээр л мэдээллийг өгөөд орхичгож байна уу? Би багш юм. Оюутны маань сэтгэлгээ ямар байна? Тэ энэ чинь ер нь бид нар одоо оюутнууд шалгалтаа өгөөд энэ тэгээ байл та сая гарч ирээд би уур хүрээл байж л дээ. Хэдим чийлсэн бай. Сэтгэлгээ байхгүй. Сая одоо манай нэг юутай ярьж байл дээ. Одоо юм одоо суултанд тэг Ван Гог Францын дураач Ван Гогийн тухай гэсэн юм ороод ирсэн байх. Ван Гог. Тэр чи та Аристотель оны хүн шүү дээ. Тэгсэн чи би чагин жишээ Ван Гогийн тухай юм яриад байх. Гэ чи юу яриад байна нөхөө чи? Банк байн чи багшаа энэ ванга нэрийг алдаатай ванго гэд буруу бичсэн мэрий. Гэ тэгж яаж болох вэ? Сэтгэлгээ тэр юу заалахтай ванго гэд Франц хүний тухай сэтгэлгээгээ Монголын банкнтай олж утгах нь гэдэг чи бас л замбараа хүн штэ. Ийм учраас одоо манайд бол орчин үеийн үл мэдээллийн зуун. Асрыг мэдээлэл бөмбөгдөж байна. Тэг ийм учраас өнөөдөр эрдэмтэд хэлжээс хүний одоо сэтгэхүүн хэмжээ талбай маш өргөсч гөлөө. Өргөн болчлоо. Аа явсуурал нь гүнзгийл нэг баг болчлоо. Ганц Монгол биш юм байл да. Юм бүхнээ зах цугаас нь мэддэг. Тэгээ эцээ юу ч мэддэг. Ийм залуучууд их болно байна. Энэ бол хаяаг үл юм шиг байл да. Хэл гэдэг тань мэдхүүтэй холбоотой байдаг зүйл.
өөрөөр хэлбэл шинжлэх ухааны нэр томьёо ойлголтоор мэдлэгийн сангаар хэл баяжиж байна. Харин альва зүйлийн тухай тодорхой ойлголтгүй мэдлэг дутмаг учраас бодол санаагаа илэрхийлэх үг хэллэг тааруухан, дутууд үлмэг сурсан, сонссон зүйлийн холж хутган ярих нь хэлний гажуудлын нэг гэж эрдэмтэд үздэг байна. Ер нь хэлний гажуудлын нэг үзэгдэл бол олон хэлний үг холж ярих шүү дээ. Зүгээр цэвэр өөрийнхөө хэлээр ярих юм гадныг уралцуулаад ингээд баг. Ахын тийм холж ярьдаг ярэ бол одоо бас илбэг болчиход байна. Тэр нь өөрөө цаад юм Монгол хэлээрээ мэдхгүй байна л гэсэн үг. Тэгэхээр зэрэг мэдээж одоо Монгол хэлийг сайн одоо сурах хэрэгтэй гэдээ хоосон тунхаглах нь бол нэг тийм чухал биш. Хамгийн гол юм нь тэр Монгол хэлийг одоо сайн эзэмсэн одоо энийг хэрэглэхийн давуу талыг харуулахын тулд тэр томчууд бол одоо ахмад хүмүүс залуу үед нөлөөлөх хэрэгтэй гэж бодчихно. Эх орны маань ирээдүй болсон хүүхэд залуусаа өв соёл, ёс заншил уламжиллаа мэддэг. Монгол хэлээрээ зөв сайхан ярьж, Монгол сэтгэлгээгийн хадгалан үлдэх Монгол хүн болгон хүмүүжүүлэхэд сургууль цэцэрлэг, багш, ном сурах хүчиг, эцэг эх гэр бүлийн үлгэр дуурайл чухлаа. Өчигдөр би бас энэ нийслэл сургуулийн багш нарын сургалтын дээр очиж ярьж исэн чинь нэг багш ярьж байна л та. Одоо нэгдүгээр ингээд сурах хүчигт ахаа өхрөө хураах уу гэдэг өгүүлбэр байх юм аа. А гэтэл энэ хот газрын хүүхдүүд энэ үхэр хураан гэдгийг ерөөсөө ойлгохгүй багшаа үхрийн цүнхэндээ хийх юм уу гэж асууж яхан гээд. Тэгэхээр зэрэг нэг үгийн олон утгыг сайн мэдхгүй одоо нэгдүгээр ангийн хүүхэд магадгүй тэр хүүхдийн гэр орныхан тэр хураах гэдгийг ганцхан ямар нэгэн зүйлийг далд хийж бөөгнүүлэх гэдэг утгаар нь л хэрэгждэг ийм айлын хүүхдэд ийм бэрхшээл тохиолдчихно. Үр хүүхдүүддээ Монгол ардын үлгэр домог уншиж өгснөөр аман цохиолын уран яруу үгсээр дамжиж үр хүүхдүүддээ Монгол ардын үлгэр домог уншин өгснөөр аман цохиолын уран яруу үгсээр дамжиж үгэн дотор үг нууцлалд утган доторх утгыг тайлдаг. Нэг үгээр мянган утга илэрхийлдэг. Цээжнээс цэцэн үгсийг дэлгэрүүлдэг, ухаанаас уран үгсийг ундруулдаг. Дэлхийн ингээр орчлон сэтгэдэг Монгол сэтгэлгээ гудамшин үлдлэгтэй. Зөв миний мэдж байгаагаар 2006-7 оны үед илүүтэй боловсрол шинжилгээний яамнаас баримтлж ирсэн сургалтын төлөвлөгөө дотор 6 гадаад хэлийг үзэхээр энийг сонгож үзэхээр ингээд тусгасан байдаг. Гэхдээ нөгөө тэр сонгоц одоо сургуулиуд үзээ гэхлээр хамгийн их хүчтэй дутагдталтай юм нь гадаад хэлний яг тэр тухайн араб хэлийн ч юм уу, испан хэлийн ч юм уу заах багш нар манайд бэлтгэдэггүй. Дээлхэнх нь орс хэл байж байгаа. Одоо ихэнх нь англи хэлний багш нар болсон. Орс хэлний багш нар ч гэсэн цөөхөн. А ерөнхий боловсролын сургуульд англи хэлний багш нь тоол харьцангуй олон байж байгаа. Бараг л монгол хэлний багш нараас олон англи хэлний багш нар ажиллаж байгаа л да. Үр хүүхдээ эрдэм мэдлэгтэй, өөртөө итгэлтэй, ажилтай мэрэгжилтэй болохыг хүн бүхэн л хүсдэг. Хин ямар хичээл сонгон суралцах, хэд хичнээн хэл сурах нь хувь хүний эрх. Гэхдээ сурахд учир бий. Ялангуяа бага наснаасаа гадаад хэл сурах нь хэл сэтгэлгээнд нөлөөлөхөөс гадна хүний нүүр царайнд хүртэл нөлөөлдөг болохыг Монгол эрдэмтэд судалжээ. My family. This is my mother, so kind and dear. This is my father, Paul, so full of cheer. This is my brother, so tall and strong. This is my sister, who plays with her doll. Баярлалаа. Эхний my family гэдэг нь миний гэр бүл гэсэн үг. Тэгэд эхлээд миний ээж энэ бол миний ээж хамгийн юу сайхан сэтгэлтэй тэгж амар сайхан зөөлнө ярьдаг гэж хэлж байгаа. Тэгээд дараа нь аав нь болохоор их сайн дэмждэг хүүхдээ сайн дэмждэг хүн гэж байгаа. Ах нь болохоор их хүчтэй амар их өндөр гэж ингэж орчуулдаг. Тэгээд дүү нь болохоор жоохон уцраас хүүхэлдэгээр тоглодог гэдэг. Тийм. Монгол шүлэг мэдэх үү? Монгол шүлэг жоохон багтаар сурч байсан. Цаашаа мэдэхгүй л тийм. Том ангид орсон чинь монгол шүлэг ерөөсөө чөлөө байсан уу? Монгол шүлэгний чэжэлсэн. Эрдэнэгийн шүлэг чэжэлсэн даач мартчих. Сүүлийн үед телевизүүдийн цагийн ихэнхийг эзэлж байгаа зүйл нь Солонгосын олон ангид кинонууд. Сүүлдэнд ч солонгос хэл сурч жамтай гомд ормор юм шиг. Орчин цагийн цуврал киногороо монголчуудыг цэнхэр дэлгэцийн өмнө уйдаг байсан бол өдгөө түүхэн киногороонч Монголд төдийгүй дэлхийд алдар шат авсан. Энэ ч сайшаалтай. Тэгвэл саяхнаас солонгосын олон ангид бүргэдийн дэвлэлтэй бүсгүй нэртэй Монгол улсын түүхийг гойволсон кино ТВ5 телевизээр гарах болсон. Гэтэл манай улс түүхэн залуу хочтон хэр үнэн зөвөр сурталчилдаг улс билээ.
За тагоон төмөр хаан бол Монголын Иван улсын одоо хамгийн сүүлчийн хаан гэж ингэж тооцогддог. Тэр 1333 онд хаан ширээнд суугаад 1370 онд энэ нас орсон ийм хаан. Тагоон төмөр хааны 3 дахь хатан нь хожмын Аюшридар хааныг төрүүлсэн их хүн билээ. Тухайн үед Солонгосын хойгоо тогтнож авсан Корея улсаас Эхион улсад албаны эмсийг өргөдөг байсан. Тэдний тоонд Ки авгад багтаж, Эхион улсын ордны шивгчин мөн сүүлдээ Солонгос гаралтай Түмэндэ нэртэй тайгны тусламжаар Тогоон төмөр хааны шадар шивгчин ахуйдан хааны хайрыг хүртэж сул хатан болсон түүхтэй. Одоо 1340 оны үед тухайн үеийн Иоан улсад одоо олон байгалийн гамшиг тохиолдсон, одоо тахал өвчин дэлгэрсэн. За тэгээд ийм нөхцөл Тогоон төмөр хаан бол одоо төр засгаа удирдах явах их анхаарал хандуулж чадахгүй, энэ ховын жаргалт зингэл хөөцөлдсөнтэй холбоотойгоор энэ Тогоон төмөр хааныг ер нь одоо хаан ширээнээс нь буулгаж түүний хүү Аюшридарт хаан ширийг шилжүүлэх ёстой байна гэсэн энэ бодлогыг энэ Солонгос хатаа явуулсан байдаг. Тэгээд үүнтэйгээ холбоотойгоор Иоан улсын одоо энэ эцсийн нэг 10 гаруй жилийн баг 20 жилийн түүх бол нэг талд бол Тогоон төмөр хаан, нөгөө талд энэ Солонгос хатан өөрийн хүү Аюшридар гэсэн энэ хоёр хүчний хоорондох тийм тэмцэл өрнсөн үе гэж ингэж хэлж болно. Монгол улс хари хүрний соёл нөлөөнд автсныг сайн муу ян зүрээр хэлж дүгндэг. Бид альваад авах гээхийн ухаанаар хандаж сурах нь их түүхийн үнээр бахархах, түүгээр уламлан аялгуу төгс баялаг их хилээрэн омог бардам итгэлтэйгээр ярьж хэлэлцэх өргөн боломжийг бий болгох учиртай. Хүний хэл сэтгэх баяр бол энэ бол булан мөрийн холбоотой. Энэ бол ихэл төрсөн оюун ухаан. Ийм учраас энэ хоёрыг осол жил өгдөл хэрэгтэй юм л да. Хэлтэй хэл гэдэг чинь сэтгэхгүй баялаг илэрхийлэх. Гэтэл сэтгэхгүй баялаг илэрхийлж чаддаг хэлмэг усуд байдаг л да. Хэрүүлч усуд байдаг тийм үү? Хэтгэн хөхтэй, хэтгэн хараалын хөхтэй энэ биш ээ. Хэл гэдэг бол энэ бол асар том мэдлэгийн хайрцаг байх. Тэр үгийн доторчд хайрцаг байна. Би жишээлбэл одоо сая өвөрлөгчөөр явж байгаад тэр 14-р зууны үеийн Юан улсын үеийн зохиолуудыг уншлаа да. Тэр нь одоо дөрвөлжин байсныг Монгол өчтөд бол уншаад ойлгохгүй байна. Ягагт тэр үеийн үгийг мэдэхгүй байна шүү дээ. Ийм учраас манай түүхчид энэ төр чинь хилээ мэдэж байж соёл руу ордог. Одоо би энэ хойтон бариад ахтунаар маань хилээ их мартаж байна гэж харбасч байна лээ л дээ. Хилээ марчаад одоо сарын одоо аац сарайт цаанаа орсоогаар болчихсон байгаа шүү дээ. Халимгууд муу ялгаагүй. Ер нь үндэстэн уусах асуудал бол хилтэй холбоотой байдаг. Та нар бодолоо өнөөдөр хил бол зөвхөн улс төрийн том асуудал болоод байна. Жишээлбэл бид нар Украиныг орсоолаа шүү дээ. Одессаа юуг авчлаа шүү дээ. Кримийг. Орс хилтэнгүүд гээд авчлаа шүү дээ. Орсоор одоо Донецк авах гэдэг. Ягаад орс хилтэнгүүд нь дижинэм байна аа. Тийм ээ. Одоо юу вэ? Одессаг авах гэдэг. Одессын 60% нь орс хэлээр ярьдаг усуд. Хил гэдэг чинь зүгээр нэг ярианы харилцааны хэрэглэр биш улс төрийн том зэвсэг юм байна гэдэг нь саяын Украиний асуудалд бид нар ойлгох хэрэгтэй юм. Ийм учраас Монгол улсын бие даасан тусаар тогтносон нэр төрөл Монгол хэлийг хүчрхэг Монгол хэлээ сайн мэдэж тэгээ бичиж ярьж чаддаг байвал Монгол хүмүүс өндийнөө. Гэхдээ өндийсэн гэдэг Монгол хүмүүс өнсөж юм алга. Тэгээ хөгжиж л байна. Одоо миний залуу байсан үеийнхээс шал ондоо болчих. Ямар гоё залуучуудтай болчихсан бэ. Би хаа нүүр царай зүс хотос унар. Одоо харин дотроо хэм хийхтэй. Гаднахаа бол ирээний хувцаар чимж болно. А дотроо бол Монголын соёлоор чим Монгол хэлээрээ чимэх хэрэгтэй. Ингэж байж Монгол хүм бардан бөгөөд үнэхээр хөл дээр батцах шиг. Ингэж л би ойлгов.